асуулт асууж өгөлнө. За. За Монгол улс ерөнхий сайд хөрсөх танд амжилт хүсье. За тэгээд үе үеийн засгийн газрууд нэртэй байдаг. Тэгээд нэрээ өгч хамжааг байгаах. Энэ засгийн газар ажлын уялдаа холбооны ард түмнийхөө төлөө зүрх сэтгэлээсээ ажилдаг засгийн газар байгаасай гэж ерөөё. Тэгээд энд бас Содбаатар, Мэндсайхан, Мөнхбаатар, Чулуун Өнтөр гээд маш сайн төрийн албаны шат дамжиж ажилласан ийм сайн менежерүүд байгаа учраас энэ ажлыг ард нь гарна гэж бодож байна. Оюутан сайдад орон нутгийн асуудлаа нэлээд анхаарч ажиллаарай. Орон нутагт ялангуяа энэ аймаг дүүргүүд дээр ялсан засаг дарга нар нь доочтныхаа нөгөө намын засаг дарга нар дээр маш одоо улс төрийн их тийм ялгуурл гаргаж их улс төржиж ажилладаг. Улс төрч хугацаанд улс төржөд бусад цагта адилхан ард түмний төлөө юм чинь хамтарч ажиллах тал дээр та нэлээн одоо сайн хилж ярьж ажиллаарай гэж захиас хэлье. За мөн энэ яамдууд улсын хурал, засгийн газар, сайдын төвшөнд бол бас ингээд бие биендээ хяналтаа тавиад ажиллаж чаддгаа. Тэгээд ажил хаана ундаг вэ гэхээр ажил ерөөсөө дунд шатандаа унд юм. Хоорондоо ерөөсөө уйлддаг. Том том газрын дарга нар, агентлагийн дарга нар суучаад тэр над дээр ирэх ёстой, энэ над дээр ирэх ёстой гэдээ өрөө өрөөндөө суучдаг. Гэхдээ гүйжрээл нэг нэгэн дээр ороод ажлаа энийн тэгч ингэч гээд хийх юм бол маш их цаг хугацаа, хөрөнгө мөнгө хэмж ажиллах боломж байдгаа. Тэгэхээр энэ уйлдаан дээр манай ерөнхий сайд хэрэглэх газрын дарга Оюутан сайд хоёр бас анханаас анхаарад энэ ажилчул ажил их амар урагштай явна шүү. За Мэндсайханд хөдөөчхүүд дээр ерөөсөө манай Монголын нүүдлийн их өв соёл, нүүдлийн мал аж ахуй оршин тогтнож байгаа бэлчээрийн асуудал, үндэсний аюулгүй байдлын хэмжээний асуудал болсон. Бэлчээр улаан цөл болсон. Энэ дээр байгаль орчны яамтайгаа хөдөөчхүү яам бас хамтарч ажиллаараа. Бэлчээр усжуулах ажил дээр ерөөсөө ажил хийх байгаа. Энэ тал дээр бол одоо хэдүүлээ бие биенийгаа нэг тийм хардц сэрдлгүүгээр улс төрчлгүүгээр усжуулт руу явах ийм шаардлага үүссэн. За мал аж ахуй бол дангаараа энэ бэлчээрээр явдаг цаг өнгөрс. Яг тэгэхээр цөл болцсон учраас. Тэгэхээр энэ дээр тижэл тарих бас нэг тодорхой хэмжээний жоохон хадлангийн талбай хашиг энэ гэдэг энэ асуудлууд дээр онцгой анхаарч ажиллараа гэж хэлээ. За удахгүй төр төсний их баяр цэнгэл наадам болно. Наадмын маргааш намар гэж монголчууд ярьдаг. Намрын их ажил ундарнаа. Улаанбуудаа сүү, хүнсний ногооны урамшуул өөрөвлөл энэ хүнийхээ хүнсийг хангах тал дээр дотацийн асуудлыг нь бол бүгдийг нь ярьяа. Тэгжэж 100-100% руу хөрөгдөг энэ систем бүрэлдэнэ. Тэгэхгүй бол одоо хүнсний аюулгүй байдлын асуудал онцгой одоо анхаарал татж байгаа гэдгийг хэлье. За малчтын хоёр том орлого махны одоо экспортын асуудал, түүхий эдийн одоо асуудал дээр анхаараа. За ноолорын бол мөнгөний асуудал бас байгаа, энийг бас анхаараа. За эрүүл мэндийн яам дээр бол энэ урьдчилан сэргийлэх үзлэг иргэд маш их хөвдөж байна. Хавдраар маш их хөвдөж байна. Энэ дээр эрүүл мэндийн сайд мөх сайхан анхаарч ажиллаа. Бэлсэн, Чинбүрэн, Туван энтер гээд эмчнэр байгаа. Тэгээд сайн хандаж хамтарч ажиллана гэж бодож байна. Чулуун сайдад үндэсний их өв соёлоо нүүдлийн энэ сонгодог аж ахуйгаа сайн анхаарч ажиллаарай. Дээрэн дундаа 93 наадам ихэнх тал дээр бас онцгой анхаарч ажиллаарай. За одоо ихэнх гүшүүн Чинбатын ундрам асуулт асууж өгөх гэлээ. За Монгол улсын